Дэлхийн нийтэд шууны томуугийн халдварт өвчин Тайван, Гонконг, Малайз бүгд нэрмэг хэдд арт улсад за нийтдээ 485 тохиолдол бүртгэгцснээс өнөөдөр байдлаар 185 хүний аминд төрөөд байгаа. Манай улс ягаад үн цанаа зовхостой вэ? Учир манай махны нийт хэрэглээн 40-50%ийг дахианы мах дангаараа эзэлдэг. Өнгөрсөн жил манайас 6.3 сая кг дахианы махыг хүнсэндэ хэрэглэж байна. Гэвч л бид нийт импортын дахианы ха махны дийлэнх хувийг Хятадаас судалда авдаг. Зөвхөн мах биш дахианы өндөг, шууны хүрсэн бүхий л газруудад хүн шууд хүрснэр халдуур ах хүртэлтэй. Манайх өмнө 2013 он дахианы мах импортоор Хятадаас авахыг хорьж байсан удаатай. Гэвтээ энэ удаад яагаад хорой цаер тогтохгүй байгаа за эрсдэлтэй биш үү гэсэн асуултанд мэржлийн хяналтын ерөхийн газрын дарга харуу бүгж байгаа юм а. Хятад Орсэлбаны улсаас дахианы мах үндүг импортоор авч байгаа. Гүсийдээ бол учрд өмнө бид нар юу яадаг гэсэн. Мэргэжлийн хөдөлмөрийн газрын даргын тушаалаар өгдөө улсын ерөнхий байзгачийн Албан даалгаварар хориглогдсондық гэсэн. Одоо үл тийм байхгүй. Өнгөрсөн онд 2014 онд хөдөл зүйн дотоод тргэн юмнаас аа гэрхсэн одоо энэ 2020-те холбоотой бичиг өрнө тушаал шийдвэр өгдөг цуцласнаар энэ үйл ажиллагаа ол зогссон байгаа. Мэргэжлийн байгууллагасаа том мэдээлэлтэй байгаа засгийн газар эрсдэлтэй өвчнөөс иргэдэд хамгаалах тухай биш төсийн марганда илүү анхаарч байгаа гээдтэй. Өчигдөрхөн бүгднайрамд хатад ард зуулсын засгийн газрын зүгээс Америкийн нэгдсэн улсаас үндэв шууны гаралтай бүтээгдэхүүнийг импортлох хориг тавснаа халбис сур зарласан юма. За мөн Орсын халбааны улс Италиас дахианы мах импортоор авахыг 12 сард хориглоод байгаа. Энэ бүх хорио төрийн цаан тухай ус иргэдээ томоогийн А хүрээний АЖ7N9 вирус халдвараас сэргийлэх юм. Харин хаяат ирдэн оршиж байгаа хятад улсад өвчин хамгийн олон موجд гарсан дэгдэлт өндөртө боснотог тооцогдож байгаач манай улс хивий мэд царайлсаар байгаа юм а. Тэгэхээр мэнэжлийн хямралын байгууллага хятадтад нөхцөл байдал ямар байгаа, айл албамжууд дэгдэлтэд байгаа гих мэдээллийг авч байгаа болохоос ш эрсдэлтэй ухраас хориод хээрийн дэглэм тогтоох эрг мэдлэгү болсон байгаа. Одоо үйл бид болохоор чанарын хэл төр зөрийн ерөнхий газарт энэ байн мэдээл солилцож байгаа а яг эрсэлтэ төсөлт хаана байна уу ямар можид гарч байна хаан шинээр өвчин одоо тэмдэглэж байна ямар одоо вирусын харалта өвчин бүртгэгдэж байна гэдэг энэ бүх мэдээллийг бол бүгд нөхцөлт ардулсын чанарын хэлтсийн ерхий газар мөн одоо гэр бүл төлөвлөлт эрүүл мэндийн байгууллаас нь мэдээлэл авчаа А энэ хүрээндээ бид нэржлийн хэлтсийн ерхий газараас болон хилийн нэржлийн хэлтсийн газраас урьдчилсан сэргийлэх соёон гэгэрүүлэх сэрэмжлүүлэх ийм арга хэмжээ дгүүл авчиж байгаа. Тэрнээсвэл яг одоо шууд хориглох эрхгүй бидэнд бол байхгүй. Тэгэхэр одоо Хиттийн нэр бүхий 17 мууч тосгоноор битгий яв. Явсан бол дахиад шууны мах, лангуугаар битгий хэсээр гараа тогтмол угаагараа гэсэн хин бүхний мэддэх зөвлөгөөг өхлөл үлдэж байна. Харин Монгол улсад худалдаалагдаж байгаа дахианы мах өндгийг худалдаа авах та иргэн та импортын бичиг болоод лабораторийн шинжилгээний бичгийг үнэлэн худалдаа авах хэрэгтэй гэдгийг тахин сануулж хэрэгтэй. Мөрөшлийн хэлтэс, Ерөнхий газрын дэргэд хүнсний аюулгүй байдлын үндэсний хяналт лаборатори ажиллаж байгаа. Энэ лабораторийн шинжилгээний бичгтээ байдаг юм уу? Аа эсвэл яг одоо аль биесээр импортер оруулж ирэх импортын мэдгэлтэлтэй ийм ажх нэгж байгууллага хөдөлталж байгаа дахааны мах өндгийг одоо хөдөл тааваач гэдгийг л зөүлж хэлэхвэн.